Хөвсгөл аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар үзүүлж байна. Хүүхэд-гэр бүлдээ жаргалтай. Хүүхдийн эрхийн хамгаалах олон улсын өдөр Монгол улсын хэмжээнд хүүхдийн эрхийн хамгааллын олон талт үйл ажиллагааг идэвхжүүлэхээс гадна хүүхдийн баярын хэмжээнд өргөжин хэлсэн сайхан баяруулжээ. Энэхүү баярын өдрийг энэ жил хөвсгөлчүүд хүүхэд гэр бүлдээ жаргалтай уран дор өргөн дэлгэр тэмдэглэн өнгөрүүллээ. Хүүхэд багчууд эцэг эхийн хамтын оролцоог хөгжүүлж тэдний чөлөө цагийн үр нөлөөг хангах, төрлөх нутаг орон түүх соёлоороо бахархах үзэл сэтгэлгээг төлөвшүүлэх, хүүхдийн сайн сайхны төлөө хүйсэд бүх нийтийн оролцоог нэмэгдүүлэх зорилготойгоор Хөвсгөл аймаг 2018 оны хүүхдийн эрхийг хамгаалах олон улсын өдрийг аймгийн төв Мөрөн хот төдийгүй бүх сумдын хэмжээнд зохион байгуулсан байна. Энэхүү үйл ажиллагааны хүрээнд 5 дугаар сарын 31-ний өдөр Хөвсгөл аймгийн агентлаг байгууллага бүр ажлагчдынхаа хүүхэд гэр бүлийг баярлуулах нэгдсэн үйл ажиллагааг зохион байгуулснаас гадна аймгийн удирдлагууд сургууль, сум баг мөрийн хүүхэд багчуудын төлөөллөлийг хүлээн авч санал сэтгэгдлийг нь сонссон уулзалтыг зохион байгууллаа. Аймагта хүүхэд 1-р гэсэн аяныг бас өрдүүлээд энэ аянд манай төрийн бүх байгууллагууд иргэд бүгд хүүхдийн төлөө заа гэж хүүхдтэй холбоотой ямар ч асуудлыг нэг тавьж асуудлыг шийдэхийн төлөө бас шийдвэрлэж тэдийг дэмжиж оролцох ажлыг зохион байгуулж байгаа. Энэ ч утгаараа одоо өнгөрсөн 2017 онд хүүхдийн байгууллага, хүүхдийн оролцоо, уралдаан тэмцээн, тэгээд олимпиад болон тийм ээ бусад олон одоо арга хэмжээндээр бол аймгийн стратегийн зүгээс бүх ажилд нь оролцсон. Эрдэнэтийн бүсийн тэмцээнээс би нэг юм дагсан. Би чаастаа сайн сурснаа. Ахаа ихнэрдээ хүүхдийн баярын мэнд хүргье. Хатвар юм дахта энэ хоёр хүүхэд яагаад ийм сони юм болоо гэсэн бодолтой. Тэгээд тэрнээс цааш би ер нь дохооны ил сурыг гэж бодсон. Тэгээд тэрнээс цааш дохооны ил сураад орчуулагч нь болж авсан. Даваа жаргал гэдэг би саамчуудаа өгөхөр хичээлээ 5 жил болж байгаа. Тэгээд багш дасгалжуулагч маань энэ амжилтанд хүрэхэд их тусалсан. Хүн болгон аз жаргалтай ганц ч уйлж унтсан тийм гонхтой хүүхэд байхгүй байдаг энэ өдөр. Тэгээд энэ өдөр шиг би өдөр болгон хүүхдүүд ингэж инээж яваасаа тэгээд тийм уйтгаргүй нэг зовлон харуулслыг тэгээд үлдэн хөөсэй гэдэг би ингээд хүсэж байна. Ийхүү Хөвсгөл аймгийн засаг дарга аймгийнхаа хүүхэд багчуудын дуу хоолойг сонсож тэдний хүсэл сонирхол, хөгжил тэмүүлэлд зориулан аймаг орон нутгийн зүгээс хийж хэрэгжүүлж байгаа ажлуудаа танилцуулж халуун дотн уулзаж ярилцлаа. Хөвсгөл аймагт энэ жил олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн хүрээнд хүүхдээ эерэг аргаар хүмүүжүүлэх үндэсний аянд аймгийн бүх агентлаг байгууллагууд нэгдэж өртөөжсөн сургалтыг аймгийн гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газраас зохион байгуулжээ. Түүнчлэн мянган инээмсэглэл аяныг зохион байгуулж бүх байгууллагуудыг хамруулан тусгай хуваар аргачлалаар хэрэгжүүлсэн нь хүүхэд баярлуулах томоохон ажил болсон байна. Хүүхэд гэр бүлдээ жаргалтай уран дор хөвсгөлчүүд энэ жил олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг баялаг олон үйл явдалтайгаар өрнүүн дэлгэр зохион байгууллаа. Хүүхэд багчууд гоёлын хувцас өмсөж төв далбайг дүүргэсэн энэ өдөр бол хүүхдүүд гэр бүлээрээ баярлан хөгжих хамгийн ихээр хүсэн хүлээдэг баяр үлээ.
Ингээд энэхүү талбайдаа хуран цугларсан бяцхан алдраа дүүнрээрээ та бүхнээрээ дамжуулан Хөвсгөл аймгийнхаа бүх хүүхдүүдэд олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр баярын мэндийг өргөн төвшүүлье. Их хүрсэн баярын мэндийг дахин төвшүүлж байна. Хөвсгөл аймгийн төв Мөрөн хотноо зохион байгуулагдсан хүүхдийн эрхийг хамгаалах олон улсын өдрийн нээлтэнд дөнгөж саяхан хичээлийн жилийн үдээд байгаа цэцэрлэгийн багчууд сурсан мэдснээ тайлагнаж 250 хүүхдийг хамарсан хүүхдийн гимнастикийн үзүүлбэр болсон нь өхөөрдөн бяцхан жаалуудаараа бахархах бахтам сэтгэлийг төрүүллээ. Мөн 2017-оос 2018 оны хичээлийн жилийн урлаг соёлын үйл ажиллагаанууд амжилт гаргасан шилдэг сурагчдын урлагийн тоглолт ихрүүдийн баяр болж 2 болон 3 ихэр хүүхэдтэй гэр бүлүүдийн дунд хөгжилтэй уралдаан тэмцээн урлаг соёлын үйл ажиллагаанууд ч зохион байгуулагдсан юм. Хүүхдийн баярын мэнд хүргэе. За баярлалаа. За яаж баярлж байна? Сайхан нээлттэй. Яаж баярлаа гэж бодож байна? Яг хөтэ нэг машиндаа суугаад дахин хийж байна. Одоо гэр бүлээрээ гоё хоолнд орно. Тэгэн гота тэгээд энэ цугулсан бүх хүүхдүүдэд хүүхдийн баярын мэнд хүргье. Хүүхдийн баяр бол монголчууд гэр бүлээрээ өргөн дэлгэр тэмдэглэдэг цөөн баяр гинэ. Түүнчлэн энэ өдөр төрийн их хүндэтгэлийг олон хүүхэд төрүүлж өсгсөн ээжүүдэд өргөж алдарт ихийн одон медалаар шагнадаг уламжлалт өгсөн байна. Энэ жил Хөвсгөл аймгийн хэмжээнд 130 гаруй ээж алдарт ихийн одон хүртсэн бөгөөд баярын энэ өдөр аймгийн удирдлагууд гүн хүндэтгэлтэйгээр алдарт ихийн одон эдгээр ээжүүдийн төлөөлөлд гар дулан өглөө. Энэ өөртөөгөө ижлэхэн алдарт ихийн одоо авсан бүх ээжүүдтэй энэ сайхан баярын мэндийг хүргээд нийт хөвсгөлчүүдийнхаа хөөрхөн бяцхан үрс болж ирээд бүх ээжүүдтэй энэ өдрийн халуун мэндийг хүргье. Мөрөн хотын төв өргөн жилөндөх Чингүнжийн талбай хүүхэд багчуудын баярын мишэл гэр бүлүүдийн аз жаргалтай баярын уур амьсгалаар дүүрэн байна. Энэ баярт мөчид мөн 2017-оос 2018 оны хичээлийн жилд сурлаг, урлаг, спортын шилдэгүүдэд шалгаруулан аймгийн удирдлагууд хүндэтгэл үзүүлэн алдаршууллаа. Зөвхөн урлаг спортын салбарт гэхэд Хөвсгөл аймгийн хүүхэд багчууд улсын аваргаас дээш буюу олон улсын хэмжээний тэмцээн уралдаанаас 337 медаль хүртсэн байна. Түүнчлэн математик, газар зүй, үйлдвэр урлалын зэрэг улсын олимпиадуудад амжилттай оролцсон багш сурагчдыг баярын өнөөдөр алдаршуулан шагнасан юм. Би одоо технологийн олимпиадад улсын олимпиадад оролцож алтан медаль авсан. Манай олимпиад бол бас онцлог байдаг. Ур чадвар, онол, тэгээд илтгэл гэсэн 3 төрлөөр явагдсан. Тэгээд энэ жил төрүүлсэндээ баяртай байна. Энэ бол манай сургуулийн багш нарын, манай сургуулийн одоо менежментийн бүх багш нарын одоо туршлага, арга зүйтэй холбоотой. Улсын математикийн олимпиадын 54 олимпиадад авраг болсондоо болоод сая шагнал авлаа. Тэгээд энэ шагналыг хүртэж байгаадаа их баяртай байна. Тэгээд бас энэ шагналыг хүртэхэд одоо хамт олонны минь хичээл зүтгэл, за сургуулийн маань удирдлагуудын маань зөв менежмент бодлого, тэгээд сурагчдын маань эерэг сайхан энерги, оюунлаг сайхан хүмүүсийнхээ хүч хөдөлмөрийн одоо хүчинд бол одоо энэ сайхан шагналыг энэ одоо алдар хүндийг хүртсэн гэж бодож байна би өөр. За одоо аймгийн олимпиадад сүрэл медаль авч улсаас болохоор мөн хүрэл медаль авсан би. Тэгээд манай аймаг болохоор энэ жил багаараа 1-р байр эзэлсэн улсын олимпиадад. Аймгийн аваргаас алтан медаль, улсын уралдаанаас мөнгөн медаль авсан. Ааш гоё нэ. Тэгээд одоо энэ тэгээд бидний гоё ингээд аймгийн медаль, алтан медаль, улсын мөнгөн медаль авсан 800 багштай баярлалаа. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг зохион байгуулах ажлыг Хөвсгөл аймгийн гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газар сайтар зохион байгуулж, энэ ажилд аймгийн биеийн тамир спортын газар, эрүүл мэндийн газар, цагдаагийн газар, хөгжимт драмын театр, номын сан, мөрөн сумын засаг даргын тамгын газар, мэрэгжлийн хяналтын газар гээд үхэл байгууллагууд хамтран ажиллаж, мянган инээмсэглэл аяныг хамтран хэрэгжүүлж, мөн баярын үеэр өөр өөрийн байгууллагуудын нэрэмжит тэмцээн уралдаан, урлаг соёлын үйл ажиллагааг зохион байгууллаа. Түүнчлэн мөрөн суманд үйл ажиллагаа явуулдаг томоохон байгууллагууд, цэцэрлэгүүд
хүүхдэд зориулав нэртэй үйлчилгээний гэрүүдийг ажилуулж, баярын өдөр хүүхэд багчуудад өөр өөрийн үйлдвэрлэдэг ундаа жүүс, тараг тэргүүтнээр үн төлбөргүй үйлчилснээс гадна мөн энэ өдөр Мөрөн хотын нийтийн тээврийн үйлчилгээнд шинээр ашиглалтад оруулсан 9 автобус хүүхэд-гэр бүлүүдэд үн төлбөргүй үйлчилсэн юм. Энэ жилүүд бид хүүхэд бүрт бас хурц ажиллах мянган эдийн засаг гэсэн аяныг зохион байгуулж байна. Мөн дээрээс нь хүүхэд бидний ирээдүй гэсэн төрийн байгууллага болон аж ахуйн нэгжүүдийн оролцоотойгоо хүүхэд бүрт бэлэг хүргэх энэ арга хэмжээг зохион байгуулж байна. За мөн хүүхдүүдтэйгээ уулзч тэдний санд бодлыг сонсох, тэдний учирч байгаа асуудлыг бид шийдвэрлэх ийм уулзалт арга хэмжээнүүдийг зохион байгуулж байна. За мөн өнөөдөр бас бид 2018 онд амжилт гаргасан хүүхдүүдэд бас шагнал журамжуулах арга хэмжээнүүдийг зохион байгуулж байна гэдэг. За мөн нөгөөдөөгөр энэ жилийн хувьд хүүхдийн баяраар 17 өрхийг шинэ өргөө цагаан гэртээ болгож байна. Энэ бол бид бас амьдралын боломж муутай, орчин нөхцөл муутай ийм хүүхдүүдийн амьдралыг, орчныг дэмжих, мөн 2018 он хөвсгөлчүүд бас амьдрах орчноо сайжруулах чиглэлийнхаа хүрээнд хүүхдийнхээ бас амьдрах орчныг ингээд дээшлүүлсэн ийм арга хэмжээ бол зохион байгуулж байгаамаа. Хүүхдийн эрхийг хамгаалах олон улсын өдрөөр Хөвсгөл аймгийн төрийн захиргааны агентлаг байгууллагууд хуваар гаргаж мянган хүүхдийг баярлууллаа. Ялангуяа хөгжлийн бэрхшээлтэй байнгын асаргаа сувилгаанд байдаг хүүхэд багчуудыг баярлуулах, гэр бүлийн нөхцөл байдалтай танилцах, тодорхой дэмжлэг үзүүлэхэд анхаарлаа хандуулсан байна. Мөн баярын үеэр амарчсан эхчүүдэд хүндэтгэл үзүүлэн шинээр төрсөн хүүхэд багчуудад бэлэг гардуулсан юм. Энэ өдөр төрсэн ээжүүдтэй, хүүхдүүдтэй аймаг орон нутгийн зүгээс бас хүндэтгэл үзүүлдэг юм уламжлалтай. Тэгээ бид нар жил болгон 6 сарын 1-ний энэ өдөр бас төрөх тасаг нэгсэн эмнэлэг дээр хүрэлцээ гэж ээжүүдтэйгээ уулзаж энэ бяцхан өөрхөн хүүхдүүдтэй бас шигэн гарын бэлэг гардуулдаг ийм уламжлалтай байгаа. 6 сарын 1-ний өдөр мэдлсэн бяцхан үрс нартаа, ээж нартаа баярын мэнд хүргье. Энэ гоё өдөр ингээ хүүтэй болсон. Их баяртай байна. Ийхүү дуу хуур хөгжөөн цэнгэнээр дүүрэн олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр Хөвсгөл аймагт хүүхэд-гэр бүлдээ жаргалтай уран дор өргөн дэлгэр боллоо. Бид энэ дашрамд Хөвсгөл аймгийн гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газрын үйл ажиллагаа, Хөвсгөл аймгийн хүүхдийн ордны бүтээлч хамт олонны ажил үйлстэй танилцсан юм. Хөвсгөл аймгийн гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газар хүүхэд залуучуудын хөгжил хамгааллыг дэмжин өрх гэр бүлийн боловсрал хариуцлагыг нэмэгдүүлэх, Хөвсгөл аймгийн хүүхэд залуучуудын бүхий л хэрэгцээг нь урамшуулан дэмжсэн, тэдний хөгжил хамгаалал, оролцооны эрхийг хангасан гэр бүлд ээлтэй орчинг бүрдүүлэхийн төлөө хичээн ажиллаж байна. Тухайлбал тэд хүүхдийн ордонд гэр бүлд зөвлөгөө өгөх төвийг ажилуулан мэргэжлийн сэтгэл зүйчтэйгээр зөвлөх үйл ажиллагааг явуулж байна. Мөн сум бүрт гэр бүлд зөвлөн туслах үйлчилгээг хамтарсан багийг түшиглэн хэрэгжүүлж байна. За манай төв болохоор хүүхэд гэр бүлд сэтгэл зүйн зөвлөгөө өгөх үйлчлэгийг үзүүлэх зорилготой юм төв байгаа. Хандж байгаа нийт хүмүүсийн 83% нэмэгтэйчүүд байна. За тэгээ хүүхэд бол 50% хүүхэд. За тэгээд хандж байгаа нийт насан турш иргэдийн ард дунджаар бас 3 хүүхэдтэй хүмүүс байж байгаа. Тэгэхээр зэрэг нийтдээ ер нь бол хамгаалалт шаардлагатай хүүхдүүдийн тоо бол ард нь маш олон байждаг гэсэн үг. Яг өнөөдрийн байдлаар ингээ аваад үзэхэд сар дунджаар 22 хүн болвол яг өөрчлөлж байна. Анх байгуулагдсан цагаас эхлээд зөвлөн туслах үйлчилгээгээ хэрэгжүүлээд эхлэхээр нэлээдгүй хүмүүс хандж байсан. Одоо бол илүү сэтгэл заслын үйлчилгээ шаардлагатай дахин уулзаж тухайн хүний асуудлыг бүрэн шийдвэрлэх хүртэл ийм нэлээд асуудал нь хүндэрсэн ч гэдэг юм уу, ийм хүмүүс түлхүү үйлчлүүлж байгаа учраас орон нутагт мэргэжлийн сэтгэл зүйчдийг бас нэлээд тогтвор сууршилтаагаар олноор бэлтгэж ажиллуулах юм хэрэгцээ шаардлага байгаа нь харагдаж байгаа. Сүүлийн жилүүдэд улс даяар хүүхдийн эрхийг хамгаалах ажлын хамрах хүрээ, ойлголт шин төвшөнд гарч энэ асуудлыг хариуцдаг төрийн захиргааны төв байгууллага гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газрын үйл ажиллагааны цар хүрээч тэлж байна. Ялангуяа орон нутагт энэ чиглэлд бусад байгууллагуудыг хамрах хамтын ажиллагаа сайжирч зохион байгуулагдаж байгаа үйл ажиллагаанууд үр дүнд хүрч байна. Ялангуяа хүүхдийн эрхийн зөрчлийг мэдэх, мэдээлэх чиглэлд ахиц гарч
гомдол мэдээллийг шийдвэрлэх тогтолцоо бүрдээд байна. За манай аймгийн хувьд бол хүүхд эрхийг хамгаалах чиглэлээр хуулийн хүрээнд болол үйл ажиллагаа байгуулах зохион байгуулж байгаа. Газрын дэргэд гэр бүл зөвлөгөөх төвийг бол манай аймаг бий болгоод үйлчлэгийг үзүүлдэг. За энд бол иргэд маань хуулийн болон сэтгэл зүйн зөвлөгөө авахар ингээд хандаж ирдэг байгаа. 24 суммаас хөвчлэн иргэд маань ирнэ. За 2017 онд нийтдээ 82 иргэн үйлчлүүлжсэн бол 2018 оны эхний 5 сарын байдлаар 46 иргэн үйлчлүүлсэн. За үүний 21 нь насанд хүрэгч, 21 нь бол хүүхдүүд ирж өөрсдөө бас үйлчлэгээ авдаг. За хүүхдийн тусламжийн утас 108 бол үндэсний хэмжээнд ажилладаг байгаа. За энд ирсэн орон нутгтай холбоотой дуудлага бол аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газарт бол ингээд ирдэг тусгай програмаар бид нар хянаад явдаг. За энд бол 2017 онд бол нийтдээ 60 дуудлага бүртгэгдсэн бол 2018 оны 5 сарын байдлаар нийтдээ 42 дуудлага бол энэ бүтгэгдсэн байна. За энэ иргэдийн хандсан асуудал, за хүүхдийн тусламжийн утас 108-д хандсан асуудал иргэд бол иргэд тариу үйлчлэгийг бол үзүүлдэг. За Хөвсгөл аймаг 0-18 хүртэлх насны 46800 хүүхэдтэй. Тэдний 64.2% нь хөдөө сумдад байгаа. За бус төв нь бол аймгийн төвдөө байгаа. Тэгээ ингээд үзэхээр сум болгондоо хурц ажиллах, хүүхэд нэг өрлөөгөө чиглэсэн энэ үйл ажиллагааг зохион байгуулахад зөвхөн одоо мөрөнгийн төв, аймгийн төв биш, бус сумтайгаа илүү хамтран ажиллах ийм хэрэгцээ шаардлага байдаг учраас хүүхдийн асуудлыг, ялангуяа хүүхдийн эрхийн асуудлыг бид нар алиулах баг сумаас эхлэн хяны түүнд одоо анхан шатны нэгжид ажиллаж байгаа хүмүүсийнхаа мэдлэг чадварыг сайжруулъя, чадахжуулъя, сумын застрын тамгын газар дээр ажиллаж байгаа нийгмийн ажилтнуудаараа дамжуулаад нийгмийн ажлын нэг цагийн үйлчлэгийг бий болгох чиглэлд бол хүүхдийн асуудал төлөхөө одоо анхаарлаа хандуулж байна. За нөгөө талдаа нийт хүүхдүүдийн маань дийлэнх олонх нь бас одоо хөгжлийг шаардсан ийм хэсэг байгаа. Өөрөөр хэлбэл нийт хүүхдүүдийн 26142 нь ерөнхий улс хурлын сургуульд суралцж байна. 100300 орчим сургуулийн өмнөх улсрлын үйлчлэгийг авч байгаа. За ингээд үзэхээр сургууль улсрлын байгууллагын үйлчлэгийг шууд хүртэж байгаа хүүхдүүд маань нийт хүүхдүүдийн 72.4% гэж хэлж байгаа. Тийм учраас бид нар сургууль улсрлын байгууллагуудтайгаа бас хамтран ажиллах чиглэлд илүү төлхөө анхаардаг. Яг энэ цаг мөчид хүүхдийн эрхийн ноцтой зөрчлүүдийг үүсгэдэг гол маргаантай сэдв нь хурдан морь унаач хүүхдийн асуудал болоод байна. Улсын хэмжээнд 6 дугаар сарын 2-ноос эхлэн хурдан морины уралдаан зохион байгуулагдаж эхэллээ. Хөвсгөл аймгийн хувьд гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газраас аймаг сумдын уяачдын холбоод бусад байгууллагуудтай нягт хамтран ажиллаж хамгаалтын хувцас хэрэглэлийн стандарт нормыг чанд сахиулж хяналт тавин ажиллаж байна. Манай гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газраас хүүхэд хамгааллын мэргэжилтнүүдийг бол байнга одоо комиссд оруулж ингэж ажиллаж байгаа. Бид бол бүртгэлийг уралдаа явагдахаас 1 хоногийн өмнө хийдэг. Тэр бүртгэл дээр хамт суужгаад одоо уяачтай хүүхэд хамгааллын асуудлаар хариуцлагын гэрээ байгуулдаг. Энэ өөрөө хүүхдийг одоо тэр стандартын хувцас хэрэглэлээр бүрэн хангуулах, хэрвээ энийг хангаж чадахгүй бол уралдаанд оролцоолохгүй гэсэн. За мөн одоо энэ уралдаан зохион байгуулагчдаас тавьж байгаа шаардлагыг бол одоо биелүүлж ажиллана гэсэн ийм одоо хариуцлагын гэрээ байгуулж гарын өсөх сурдаг. Энэ маань бол өөрөө бас уяачтайг одоо хариуцлагжуулж өгж байгаа уралдаанч хүүхдийг иж бүрэн одоо хувцас хэрэгэлтэй болох асуудал. Бид сүүлийн 2 жилд бол энэ асуудлыг бол хийж эхэлсэн. Энэний маань үр дүнд өнөөдөр ер нь уралдаанд оролцож байгаа хүүхдүүд бол иж бүрэн одоо өмсгөл хувцастай бол ордог болсон байна. Хөвсгөл аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар дэргэдээ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн хөгжлийн төвийг нээн ажиллуулжээ. Одоогоор 30 гаруй хүүхэд энэ төвд хамран суралцж байна. Төвийн хамт олон багш нар хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн хөгжил чадахыг нэмэгдүүлэх хичээлүүдийг тусгай аргачлалаар зохион байгуулж тодорхой үр дүнд хүрч байгаа бөгөөд энэ төвийн эхний сурагчид энгийн сургууль шилжин суралцах хэмжээнд хүртэл хөгжсөн байна.
Сүүлийн 3 жилд бол бид одоо ганцаарчилсан хүүхэд болгон дээр ганцаарчилсан хөтөлбөртэй болсон. Тэрнийхээ дагуу эцэг эхчүүдтэйгээ хамтраад энэ хөтөлбөрийг яг энэ хичээлийн жил танаа хүүхэд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн 4 айн хүрээнд яг ямар зүйлийг мэддэг, чаддаг, хийж чаддаг болох вэ гэдэг юмыг гаргаад тэрнийхээ дагуу сургалтаа явуулаад тэгээд 6 сард бол энийгээ тайлагнадаг. За манай төвийн нэг онцлог бол энд 3-аас 4 жил сургаад тэгш хамруулах одоо сургалтын хүрээнд ердөө ангид бол хүүхдүүдэд дэвшин сургадаг. Энэ хичээлийн жилд бол манайхаас 4 охин 6 дугаар ангид дэвшин сурах гэж байна. За манай хүүхд одоо энд суралцаад 3 жил болж байна. Тэгээ энэ төвд явснаар бол манай хүүхд 5-ын хүртэл ямар ч байсан чэйжилдэг болсон. Тэгээд ойр зуртаа нөгөө сайн уншдаг болоод ерөнхийдөө өсгнүүдээ нэлээд сайн таньдаг болоод өөрөө тэг үлгэр унших сонирхол айгүй ихтэй. Тэгээ ерөнхийдөө бүтээлч тал руугаа бас зураг зурах, янз янзын юмар наамал хийх, юм оёх хонтор гэдэг ер нь тал бүрийн л тийм талаараа ер нь өөрийгөө бас тийм хөгжүүлэх чадвар ерөнхийдөө сууж байгаа. За Хөвсгөл аймаг тухайлбал одоо хөгжлийн бэрхшээлтэй 1796 хүүхэд байгаа. За тэдний бараг 70-аас 80% нь яг гэртээ байдаг. Тэр болгон одоо байнгын үйлчилгээнд бол хамрагдаад байж чаддаг юм хүүхдүүд. За нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаар дамжиж хэрэгжсэн хүүхдээлтэй орон нутгийн хөтөлбөрийн хүрээнд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн хөгжлийг дэмжих, тэднийг нийгэмшүүлэх чиглэлд бас нэлээд анхаарад 3-аас 4 сургууль дээр тусгаасан хөгжлийн төвийг бий болгосон. За газрынхаа дэргэд бас хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн эцгийн холбоотой хамтраад тэмүүлэл нэртэй юм хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн хөгжлийн төвийг бас бий болгож өгсөн байгаа. Хөвсгөл аймгийн гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газар гэр бүлд зориулсан олон шинэлэг үйл ажиллагааг зохион байгуулж байна. Тухайлбал гэр бүлийн баяр хөөр сургалт, залуу гэр бүлийн аймгийн зөвлөгөөн, зуслангийн гэр бүлийн ээлж, айл хүний аймныг, сайн хөршин холбоо зэрэг томоохон арга хэмжээнүүдийг тогтмолж үлжээ. Мөн тус газар хүүхдийн ордондоо хүүхдийн оролцоо хөгжлийг дэмжих дугуйлын секцүүдийг хичээллүүлж байгаа нь олон хүүхэд багчуудын хамтдаа хөгжих боломжийг нээж өгсөн байна. Түүнчлэн Хөвсгөл аймгийн гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газар дэргэдээ хүүхдийн телевиз студийг нэн ажиллуулж, өсвөрийн сэтгүүлчдийг сургаж, тэдний хийсэн бүтээл, нэвтрүүлгүүдийг орон нутгийн телевизээр гаргах зэргээр үр дүнтэй ажлуудыг зохион байгуулан ажилладаг юм байна. За одоогоор хэдчнээ хүүхэд суралцж байгаа. За тэгэхээр манай хоймронд ирээдүйн студид яг хөтлөгч болох, өөрийгөө нээн илрүүлэх, ярьж сурах юм сонирхолтой хүүхдүүдэд өөрсдийн сонирхлоор бүртгүүлээд одоогоор 20 орчим хүүхдүүд яг өөрсдөө нээн илрүүлэх, мөн үе тэнгийнхээ найзуудын дуу хоолой болох, тэдэнд тулгамдж байгаа асуудлыг төр засагтай илэрхийлэх зорилгоор хүүхдүүд маань нэг нэгнээсээ хөгжиж, бие биеэрээ дамжуулж, телевизээр дамжуулж олон хүүхдэд хүрч ажиллаж байгаа. За өнөөдрийн байдлаар хоймрон нутгийн ирээдүйн студ маань за томчуудаас асуух асуулт, ирээдүйн мэдээллийн хөтөлбөр, найзууд нэвтрүүлэг, цаг хөтөлбөр, за урлан бүтээх булан гэх зэрэг одоо нэвтрүүлгүүдийг бэлтгэн орон нутгийн телевизээрээ үзэгч хүүхдүүдтэй дамжуулан өргөж ажиллаж байна. Хүүхдийн ордноор дамжуулаад бид нар нэг 6-аас 7 төрлийн дугуйлан бол одоо тогтмол хичээллүүлж байна. За Сорбон самбин буюу баруун тарих хөгжүүлэх сургалтыг зохион байгуулж байна. Шатрын дугуйлан байна, төгөлдөр хуурын дугуйлан байна. За үндэсний хөгжмийн дугуйлан байна, арабик гимнастикийн бүжгийн дугуйлан байна. За англи хэлний, япон хэлний дугуйлангууд байна. 10,000 номтой англи хэлний тусгаас номын санг бий болгоод бүх бриж гээд хөтөлбөрийг хэрэгжүүлээд ажилласнараа Хөвсгөл аймгийн одоо хүүхд багчуудын гадаад хэлний мэдлэг бол тодорхой түвшинд бас ахиж байгаа. Аймгийн боловсрол соёл урлагийн газраас санаачлаг гаргаад дэлхийн хөвсгөл нэртэй англи хэлний тусгаалсан аймгийн дэд хөтөлбөрийг бас бид нар хамтарч хэрэгжүүлж байгаа. За манай дугуйлангийн үйл ажиллагаанд хамрагдсан хүүхдүүд нэлээдгүй бас амжилтыг гаргаж байгаа. Тухайлбал Арабын нэгдсэн улсын одоо Дуbai хотно зохион байгуулагдсан дэлхийн аварга шалгаруулах тэмцээнээс манай Сорбон самбин баруун тарих хөгжүүлэх сургалтанд хамрагдж байгаа хүүхдүүдээс Жамбал дорж гээд хүүхэд маань дэлхийн аваргын цомыг авчирсан, мөнхтөр гээд хүүхэд маань дэлхийн аваргын мөнгөн цом авчирсан. За арабик гимнастикийн дугуйланд хамрагдж байсан хүүхдүүд маань бас Оросын улбаны улс зохион байгуулагчсан олон улсын тэмцээнээс мөнгөн медаль авсан. Хөвсгөл аймгийн гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газар
залуучуудын хөгжил хамгааллын чиглэлд онцгой анхааран томоохон үйл ажиллагаануудыг зохион байгуулахаар төлөвлөжээ. Хөвсгөл аймагт 18-аас 35 насны 38 мянган залуу байна. Тэдний 3600 орчим нь төрийн байгууллагад ажилладаг бол хувийн хөвшилд 6000 орчим залуу ажиллаж байна. Харин 10,000 орчим мачин залуус бий гэх тоо байгаа бөгөөд аймгийн хэмжээнд дээд боловсралтай залуусын тоо 9308 байна. Хөвсгөл аймгийн залуучууд хөгжүүлэх маань энэ жилийн ажлын төлөвлөгөөнд нийтдээ нэг 20 ажлыг тусгаж ажиллаж байна. Үүндээ бол залуучуудын төвийг байгуулснараа нийтдээ Хөвсгөл аймгийн нийтдээ 40,335 залуутай үүнийхээ 40% нь хүрэх гэсэн зорилго тавьж ажиллаж байгаа. За бидний хамгийн түрүүний барьж авсан ажил маань юу гэвэл одоо залуучуудынхаа сум орнотын залуучууд маш хурц ажиллая. Шинээр гарсан хууль тогтоомжоо ер нь сурчлаа гэсэн бодлого барьж байгаа. Үүний түрүүнд бид нэр 4 сарын 9-ноос 5 сарын 7-ны хүртэл Хөвсгөл аймгийнхаа 23 сумд нэг тосгонд ажиллалаа. Сум орнотын залуучууд ер нь бол одоо шинэ гарсан хууль тогтоомжийг сайн ер нь мэдээгүй байна. Энэ талаараас судалж мэдээллийг өглөө. Мөн давхар одоо үндэсний хэмжээний зөвлөл сум бүрт байгуулдаг байгаа. Аймагт бол аймгийн засаг ахалдаг, сумд мөн сумын засаг ахлуулсан зөвлөл байгуулж байгаа. Энэ зөвлөлийн чиг баримжаа дөрвөн болон тий сум орон нутаг онцлогоос тохируулсан ямархуу байдлаа байх худлаарнаас мэдээллийг өглөө. Сум орон нутгийн залуучуудтай уулзлаа. Сум орон нутгийн залуучуудад тулгамж байгаа асуудал ер нь бол ажилгууд л маш их байна. Энэ талаар санаа бодлыг сонслоо. Мөн залуучуудыг бас зөвлөл байгуулснаар залуучуудад ямар ашиг тустай тэрийг мэдээлэл өглөө. Хуучин бол одоо яадаг гэсэн бол Монголын залуучуудын холбоо эсвэл намын дэргэдэх залуучуудын холбоо гэж л байдагс биш. Яг төрийн захиргааны залуучуудын байгуул байсангүй. Одоо энэ залуучуудын зөвлөл байгуулагдсан сум орон нутагт одоо хамгийн бага нэгжлэрээ төрийн байгууллага буюу залуучуудын зөвлөл байгуулалтаар онцлог болж байгаа. За Хөвсгөл аймгийн залуучуудын хөгжлийн төв маань бол одоо мөн залуучуудын хөдөлмөр эрхтлийн чиглэлээр мөрөн сумын үйл ажиллагаа явуулдаг. Одоо хуваарь хөдөлмөр эрхлэх залуучууд болон тийм ийм залуучуудаас уулзалт ярилцлага зохион байгуулж нэг өдрийн арга хэмжээ зохион байгуулсан байгаа. Энэ арга хэмжээгээр ямар арга хэмжээ зохион жишээлбэл одоо гэртээ суудаг залуучууд ажил мэргэжилтэд мөртлөө аливаа нэг ажилд орох хэрэг үнэлэх байдаг. Тэгэхээр энэ мэргэжлийг олох зорилгоор мэргэжил сургалтын үйлдвэрийн төвд өн төлбөргүй 14 залуугаас сургаж албан ёсод үнэлэхтэй болсон байгаа. Тэгээ залуучуудын асуудлыг ерөөс орхитуулж болохгүй. Тэгээ хамгийн гол нь одоо манай салбарын барьж байгаа гол бодлого бол залуучуудын хөгжлийн төвийг орон нутагт бий болгоё. Залуучдын хөгжлийг дэмжих тухай хуулийн заасан тэр 7 төрлийн үйлчилгээ. Тухайлбал одоо гарааны бизнес эрхлэх гэж байгаа ийм залуучууд байвал түүнийг дэмждэг, холбогдох байгууллагууд нь уламжилдаг, хууль эрх зүйн зөвлөгөө шаардлагатай бол тэрийг өгдөг. Ийм одоо чиглэлээр бид нар ажиллаж байгаа. За Хөвсгөл аймгийн хариуцлагатай залуу манлайлагч гэдэг ийм клубыг бид нар нэлээд үүсгэсэн. Сум болгонд одоо гишүүнчлэлтэй байгаа. Аль болохын залуучуудын хариуцлага хандах чадварыг нэмэгдүүлэе гэдэг чиглэлээр бол анхаарч байгаа. Энэ жилийн тухайд аймгийн одоо орон нутгийн хөгжлийн сангаас 30 сая төгрөгийг тусад нь шийдвэрлсэн байгаа. Тэгээ залуучдын хөгжлийг дэмжих, хамгаалалыг сайжруулах чиглэлд одоо энэ хөрөнгө мөнгийг бол зарцуулж байгаа. За 8 сарын 25 буюу залуучуудын өдрөөр энэ өдрийг ухтаад бид нар залуучуудын томоохон одоо аяныг бол зохион байгуулах гэж байгаа. За удахгүй залуучуудын анх дугаар чуулганыг бид нар зохион байгуул залуучуудынхаа дуу хоолойг бас нийгэм төргнэ гэж ингэж бодож байгаа. Хөвсгөл аймгийн гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газар энэ оны эхний улиралд гэхэд 23 ажил үйлчилгээг зохион байгуулж нийт 2000 хүүхэд 8500 насан туршидтыг хамруулсан байна. Тус байгууллага 2018 онд судалгаанд суурилсан бодлого гэр бүл чиглэсэн мэргэжлийн үйлчилгээг хэрэгжүүлэх чиглэл баримтлан ажиллаж байгаа бөгөөд хүүхэд гэр бүл залуучуудын өмнө тулгамдсан аливаа асуудлыг шийдвэрлэх, хүүхдийг эрсдлээс урьдчилан сэргийлэх, хамгаал зайлшгүй шаардлагатай хүүхдэд үзүүлэх үйлчилгээг сайжруулах, хүчирхийлэлгүй доктортой гэр бүлийг төлөвшүүлэх, залуучуудын хөдөлмөр эрхлэлт, амьдах чадварыг нэмэгдүүлэх, ээлтэй орчин үйлчилгээг бүрдүүлэхийн төлөө хичээн ажиллаж байна.